Орон сууцны айл өрхүүдийн 2022 оны гэрээ сонголт 2021 оны 12 дугаар сарын 9-ний өдрөөс 12 дугаар сарын 27 оны өдрийн хүртэлх хугацаанд явагдах тул үйлчилгээний төлбөрийн тооцоо нийлж гэрээгээ сонгуулно. Гэрээ сонгуулахаар эрэхтэй үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээний хуулбар, иргэний үнэмлэх, шаардлагатай тохиолдолд төлбөр төлсөн баримтууд авчрах. Гэрээ сонголт ажлын өдрүүдэд 8-12 цаг, 13-17 цаг, амралтын өдрүүдэд 10-15 цагуудад хийгдэнэ. Дээрх цагуудад КАС ажиллана. Дөрцөн хугацаанд гэрээ сонгуулаагүй оршин суугчдыг цэвэр бохирулсан дулаанаар хангахгүй болохыг анхааруулъя. Дорнотоо нийтийн аж ахуй, орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар.